Энэ удаагийн дугаараараа бүгдээрээ митохондрийн бүтэц үүрэгтэй танилцах болно. Тэгэхээр митохондри гэдэг бол яг л бидний эс дотор байгаа гадны харь гаригийн биечиг гэсэн үг. Яагаад вэ гэвэл эс гэдэг маань бөөм дотор агуулгадж байгаа удамшлын материалаар бүтэц үүрэг бүх зүйлээ ингэж хян зохицуулдаг штеп. Гэтэл митохондри түүнд удирдахдаггүй гэсэн үг. Яагаад тэгэхээр митохондри гэдэг маань өөрийн гэсэн зариг удамшлын материалтай. Эндосимбиоз онлоор өөрөөсөө жижиг бактерийг прокариотыг томис залгиснаар задлж чадаагүй бидний үлдснээр яг бидний мэдэх энэ митохондри гэсэн хэсэг зэрэг үүссэн гэж үздэг бахны. Тэгэхээр бие даасан өөрийнхөө үржил, олшрол, хөдөлгөөн, дотоод тэр процессыг митохондри өөрөө зохицуулдаг гэсэн үг. Тэгэхээр энэ нь яг ямар үүрэгтэй эрхтэнцэр вэ гэхээр бүр яг цахилгаан станц шиг бидний биед шаардлагатай энергийг үйлдвэрлэж өгдөг ингэхдээ хүчил төрөгчийг ашигладаг онцлогтой ахны. Мөн дээрээс нь цахилгаан станцад түлшин нүүрс байдаг бол яг энэ митохондрийн хувьд түлшин глюкоз байдаг онцлогтой ахны. За бүтцийг аваад үзэх юм бол хоёр давхар мембран бүрхүүлтэй гадаад мембран болон дотоод мембран гэсэн хэсгүүдээс тогтдно. Зурагаас харахад дотоод мембран дотгошоогоо нуулраад крест гэсэн өрмөц бүтцийг үүсгэдэг. Түүний дотор шингэн орчин болох матрикс байна. За ногоон үрлэр болохоор зэрэг рибосомыг дүрсэлж өгсөн байна. Харин энэ цайвар уцлах нь нөгөө митохондрийн удамшлын материал болох нь харагдаж байна. За энд тэм болон сэм электрон микроскопоор митохондри хэрхэн харагдахыг бол дүрсэлж өгсөн байна тийм ээ. За энд энийг яаж энэ дотор үйлдвэрлээд байгаа юм бэ гэсэн ерөнхий тэгштэглэн тэгшлийг харах юм бол маш амархан багаз глюкозыг хүчил төрөгчийн оролцоотой эсэлдүүлээ. Үүний дунд бидний амьсгалаар ялгардаг CO2 ялгарна, ус ялгарна. Тэгээд мэдээж бидний амьдрал шаардлагатай энерги ялгарна. Гэтэл энэ энгийн тэгштгэлийн цаана энерги ялгархад гликолиз гэхэд 10 шатаар алсан химийн урал явагдаж байдаг. За тэгээ холбох урвал крипсин цикл электрон дамжих гинжин хэлхээ гэсэн энэ үе шаттай процессуудын дунд саяныг ATP нийлэгддэг гэсэн үг хаана шүү дээ. За одоо тэгвэл хин хизээ хэрхэн нисэн бэ гэдэгтээ танилцъя. 3 судлаач орж ирж ирсэн. Эхнийх нь болохоор 1857 онд Швейцарын анатомч Альберт фон Кликер анх яг энэ микроскопоор шавчны булчингийн хэсгээс бие даасан юм мөхлөгт бүтцийг илрүүлсэн юм байна лээ. Тэгээд үүнийг саркосом гэж нэрлэж байжээ. 1890 онд Германы анатомч Ричард Алтман эс будах тусгай аргыг хөгжүүлээд эсийг будаж харах явцдаа мөн бие даасан өрмөц бүтцтэй тийм мөхлөгийг нэгээд биопласт гэж нэрлэжсэн онцлогтой. Тэгэхээр нэгнийх нь утга нь алтаараа зэрэг эсдэх амьд элементүүд гэж тодорхойлсон байдаг байна. Энэ давхардсан нээлтүүдээс хойш 1898 онд альбан усны нэр нь бол өгөгдсөн. Хин яг энэ нэрийг өгч үг гэхээр Германы микробиологч Карл Бенда тухайн одоо тэр молекулуудын микроскопоор харагдах онцлог жишээлх юм бол митоз гэхээр утас уцлаг гэсэн утгатай, хондрон гэх тийм мөхлөгт бий гэсэн утгатай. Тэгэхээр заримдаа уцлаг юм шиг, заримдаа мөхлөгч юм шиг харагддаг учраас митохондри гэсэн грек хэлнээс гарган нийлүүлэн нэрлсэн байдаг бахны. За митохондртой холбоотой Нобелийн шагналууд гэх юмгууд 1931 онд эсийн амьсгалын одоо тэр фермент буюу цитохромыг анх нээн илрүүлснээрээ одоо Хенрич Вербург Нобелийн шагналыг хүртэж ирсэн байна. 1953 онд Крепсийн циклийг нийлснээрээ Ханс Адольф Крепс яг Нобелийн шагналыг хүртсэн байна. Мөн дээрээс нь 1978 онд Питер Мишель химийн осмосын талаар өөрөлдөх юм бол протоны градиентийн зөрүүн үүсгэснээрээ ATP нийлэгжээд байгаа юм байна гэсэн таамаглалыг ерөөхдөө бол төвшүүлсэн. Ийм Нобелийн шагналыг хүртэж ирсэн байна. 1997 онд Паул Боер болон Джон Волкернаар ATP синтезагийн бүтэц болоод түүний ATP нийлэгжүүлээд байгаа механизмыг тогтоосноор Нобелийн шагналыг хүртэж байжээ. За тэгээ эсийн амьсгалын тухай бичлэг дээрээ бол яг энэ эдгээр дөрвөн үе шатыг нэлээд сайн тайлбарлаж өгөхийг бол хичээнэ. Одоо бүгдээрээ митохондрийн 3D бүтэцтэй танилцъя. За энд харагдаж байгаачлан яг крест болох дотоод мембран, гадаад мембран, за өөрийн гэсэн уцлаг ДНХ-тэй, өөрийн гэсэн рибосомуудтай байгаа нь бол тод харагдаж байна. За рибосом болон одоо уцлаг удамшлын материал нь яг матрикстай байршсан байгаа нь бол харагдаж байна тийм ээ. За тэгээд энэ хүртэл локустай хамт байсан та бүхэнд баярлалаа. Сугаад дэмжиж, subscribe дараад мөн
лайка дараарай. Асуух зүйлээ үлдээгээрэй. Баяртай.